Төмрийн аюултай үеийг жил бүрийн 3 дугаар сарын 20-оос 6 дугаар сарын 10, 9 дугаар сарын 20-оос 11 дугаар сарын 10 хүртэлх хугацаа хэлдэг. Улсын хэмжээнд энэ оны 5 дугаар сарын 12-ны өдрийн байдлаар 12 аймгийн 58 сум нийслэлийн 3 дөрөвт нийтдээ 87 удаагийн ой хээрийн гал түмэр бүртгэгдлээ. Энэ нь өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 35.6%-аар өссөн дүү мэдээтэй байна. Дээрх ой хээрийн гал түмэрт урьдчилсан байдлаар ойн 47 мянган га талбай, хээрийн 701 мянган га талбай буюу нийтдээ 748 мянган га талбай шатад байгаль орчинд хохирол учирсан байна. Одоогоор хаврын хуур ажилтны зэрэгэлт өндөр, ой хээрийн төмөр гарах өндөр эрсдэлтэй байгаа тул иргэд та бүхнийг сэрэмжтэй, хариуцлагатай байхыг зөвлөж байна. Иргэн та төмрөөс хамгаалах, төмөртэй тэмцэх талаар дараахан үргийг хүлээнэ. Хог хаягдал өвс шатаахгүй байх, төмрийн хуурашилт ихтэй үед ой хээр, ил задгай гал төлөхгүй байх. Түлсэн гал асаасан шүдэнд татсан тамхины гал цог нурмыг бүрэн унтраах. Үнс нурмыг зориултын битүү тагтаа савнд хийх хадгалах. Тэврийн хэрэгслийн янданг оч баригчтай болгох. Гэр, хашаа, малын хорооны гадуур түүмрээс хамгаалах зурвас татаж урьдчилан сэргийлэх. Иргэн бүр хариуцлагатай байвал хүний буруутай үйл ажиллагаанаас шалтгаалсан ой хээрийн төмөр гарахгүй байх бүрэн боломжтой.